Би тэд сая сумаас хулгайгаар гарсан чи байхгүй засан богдчихлоо. Тийм ээ, хүүхдүүд машин байгаа туслаарай. Би локошны одоо явуулаад тийм сүлжээ байгаа дэр за. Зөвшөөрч. Зөвшөөрч. Ганц би аудын шинжилээ. Энэ нөхдүүдийг бүр сумнаас битгий гаргах. Юун зарцуулсан юм бэ? Та бидний над руу Харин бууцаа. Үгүй. Миний ярьж байгаа. Та таашаа. Чи мөнгө алдаж хохирсон хүн би байхад яагаад Та чимээгүй аа. Өө хөө. Энэ хүн та нартай хамт явж байгаа мó? Тий. Үгүй. Гай гэдэг одоо энэ гайтай улсууд бас байх юм аа юм. Ой залуу. Хариултаа. Дугаа. Та энэ дэлгүүрийн гаднаас бүгдүүдээ алдчихлаа хулгаад. Яагаад оролдоод байна залуучуудаа? Хот байна. Үгүй энэ цасан шуурга болох гэдэг энэ онцгой л зарлчаад. Та одоо эндээс буцаж. Ихтэй юм бүх юм байна. Хөөе. Яа тийм доод. Наа чи асан хөлн хараад хөлн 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 хөлн. 3 сар болж идэх нэ. Дараа ер нь юм л дөө. Хуулиндаа бол За чи дугаа. сайн байна уу? Одоо гэртээ очиод өмнө нэг засаг дараах гэж байна л гэхгүй юу? Энэ ажлыг нэг дуусгаад тэгээд та хэдэн нэр нь явж болно доо. За та заавал авч яваа. Зөрүүч шүү. Уг нь тантайгаа буцаж нийлээд овоо амьдрал нь зэгцрээд ирж исэн. Тийм юм хийж болох юм уу? Болохгүй л дээ. Хүний амьдралд чинь өргөлж асуудалтай байх ёстой гэрлэгч байдаг. Чи бол миний амьдралын гэрлэгийг чамбага улам дотор гэрэлтүүлэхийн тулд хайр хараа тордох ёстой байсан гэдгийг харин сайн л ойлголоо.